Би Тэнгэрийн хүү. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн юм. Газрын охинтой гэрлэж нарны аягнаас цаавуулсан гашуун дарснаас иртэж анхирлын орон дээр хөрвөөж үдсэн. Цагаан цусан дээрээс удрахад хөөцөлдөн эрхэлж уулс сандайлан үүссээс үүсэд дүүжин хийж нааддаг байсан цагийн бороо тэнгэрээс асгалахад хөхөн баяж утас дамжих шиг усан ширхгээр наврын гарч оддыг сондөр болгон хэлхиж цэцгийн толгой зүүжигч явсан. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн юм. Хурамстын аянгаас галмогой ташууршгүрэн авч бэртгчний нурууг шалгуур болгон залхааж явсан. Монголын хор шингэсэн хорголжийн хор нүднээс нь Монгол зүй өөртөө үхэр төлөвлөн бэртэж явсан. Могийн гаг шившин хөөж бусдад ариуны гөрөн мөлгөж ба хүүхдийн өвдөгдөө цэцгийн дэлбий авиж явсан. Хүний юу бодож яваг нүднийх нь харснаас уншдаг байсан. Сэрлийнхаа сугаар хурамстын өргөөтэй харьцдаг байсан. Сэтгэлийнхаа аршинаас найрыг болгон нэрж хүмүүст амсуусан. Нэг нь амтрахын шимж байгаад нөгөө нь аяглан тамшаалж байсан аанаа бас хоригдж байсан алинд нь ч гомдоогүй. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн юм. Тэнгэр эцгийнхаа зүүрэмгэлхийн зуур тэрхэм зуурын зүүд болж газар дэлхийд дээр ирсэн юм. Сэрэгтэн зэргүй явна. Тэр болтол нь та нартайгаа уулс төшж, туйс хайлж, морин толгойтой хуурантан Монгол айлгыг хоршин дуулсан. Хүмүүс минь ээ, газрынх минь ээ, та нар намайг явахын цагт энэ морин толгойтой хуураад өгөөрэй. Үгээр чиний хурамс тэцгэн уйруулан хайлуулан дуудуулан үүлэн тансаг хур болон ивэлж үргэлжлэдэг үйсэн та нарыг ивгэн. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн юм. Гантиг чулуун мөн чи ганцхан энэ мөрийн минь гайгүй сайн тогтоож яваарай.